18 18 цэгийн иргэний хяналтын нэгдсэн портал. Эрүүл мэндийн даатгалын сангийн санхүүжилтийн мэдээллийн нээлттэй ил тод байдлыг нэмэгдүүлэх, иргэдийн мэдээлэл авах эрхийг хангах, олон нийтийн хяналт оролцоог дэмжих зорилготой иргэний хяналтын 18 18 цэг мн цахим системийн санхүүжилт цэсийг даатгуулагч танд танилцуулж байна. Тус цэсээр дамжуулан эрүүл мэндийн даатгалын сангаас олгогдсон санхүүжилтийн мэдээллийг аймаг нийслэлээр ангилан нэгдсэн байдлаар харах боломжтой бөгөөд даатгуулагчид тухайн орон нутагт олгосон нийт санхүүжилтийн хэмжээ, гэрээт эрүүл мэндийн байгууллагын тоо, байгууллагын төрөл бүтэц, санхүүжилтийн төвлөрлийг газрын зураг болон эрэмбэлэгдсэн мэдээллийн хэлбэрээр авах боломжтой. Үүнээс гадна гэрээт байгууллага бүрийн авсан санхүүжилтийн үнийн дүн, байгууллагын төрөл, харьяалал, өмнөх сарын санхүүжилттэй хийсэн харьцуулалт, өсөлт болон бууралтын үзүүлэлтийг нэг дороос харах боломжтойгоороо онцлог юм. Мөн эрүүл мэндийн байгууллагын нэр төрлөөр хайлт хийж санхүүжилтийн мэдээлэлтэй нээлттэй танилцах боломжийг бүрдүүлсэн юм а. Ингэснээр иргэд эрүүл мэндийн даатгалын сангийн санхүүжилтийн мэдээлэлтэй танилцах, орон нутаг болон байгууллага хоорондын мэдээллийг харьцуулах, иргэний хяналтыг хэрэгжүүлэх нөхцөл бүрдэж байна.